Ханс зайлийн сан түүний эргцүүлэн боловсрол академиас хэрхэн явуулж буй видео сургалт хөтөлбөр. Энэхүү хөтөлбөр нь 2019 оноос эхлэн нийтийн хувийн болон эрүүгийн эргцүүлэн чиглэлд хэрэгжих болно. Сонсох ажиллагаа. Захиргааны байгууллага нь үйл ажиллагаанд захиргааны ерөнхий хуулийн 4-2-6 заасанчлан бусдын эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хүндсэн захиргааны шийдвэр гаргах тохиолдолд тэдгээр турчлан мэдэгдэх оролцоог нь хангах тусгайлсан зарчмыг баримтлана. Энэ нь төрийн байгууллага албан тушаалтнаас захиргааны шийдвэр гаргахын өмнө сонсох ажиллагааг зохион байгуулах замаар хэрэгжинэ. Захиргааны байгууллага шийдвэр гаргахдаа түүнд хамаарах бодит нөхцөл байдлыг тогтоох чиг үүргийн хүрээнд сонсох ажиллагаа явуулна. Сонсох ажиллагааг захиргааны акт болон гэрээ гаргахын өмнө, захиргааны хэм хэмжээний акт батлан гаргахын өмнө, төлөвлөгөөг батлан гаргахын өмнө зохион байгуулах бөгөөд энэ нь тухайн актын улмаас ирэх хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж болзошгүй этгээдэд шийдвэр гаргахад ашуулгагдл бүхий нөхцөл байдлын талаар тайлбар, санал гарах боломжийг олгох мэдээлэл өгөх үйл ажиллагаа юм. Захиргааны байгууллага сонсох ажиллагааг дараах 5 үе шаттай явуулна. Сонсох ажиллагаанд оролцох этгээдийг тодорхойлох. Энэ хүрээнд захиргааны байгууллага оролцогчийг зөв тодорхойлж оролцуулах нь шийдвэр зорилготой нийцсэн бодит нөхцөл тохирсон үндсэл бүхий байхад чухал ач холбогдолтой. Оролцогчийг тодорхойлоогүй буруу тодорхойлох нь захиргааны ерөнхий хуулийн 4-2 заасан захиргааны үйл ажиллагааны тусгай зарчим алдагдаж тухайн захиргааны байгууллагыг шийдвэр гаргах ажиллагааг зөрчсөн гэж үзэн захиргааны ерөнхий хуулийн 105 заасан хариуцлага хүлээлгэх үндэслэл болно. Оролцогчид сонсох ажиллагааны тухай мэдэгдэл хүргүүлэх. Захиргааны байгууллага өөрийн тодорхойлсон оролцогчид сонсох ажиллагааны талаарх мэдэгдлийг 20 буюу түүнээс доош тооны этгээд бол тус бүрд нь шууд хөргүүлэх, 21 буюу түүнээс дээш тооны этгээд бол тэдгээрийн төлөөлөгчид шууд хөргүүлэх, эсвэл тухайн орон нутагт хүрэх боломжтой хэвлэл мэдээллийн хэрэгсэл шуудан бусад арга хэрэгслийг ашиглан хөргүүлнэ. Мэдэгдэлд сонсох ажиллагааг явуулах журам, ажиллагаа явуулах он, сар, өдөр, цаг, байрлал, дарааллын талаарх мэдээлэл, захиргааны шийдвэр гарах эрх олгогдсон хууль, захиргааны хим хэмжээний актын зүйл заалт, захиргааны шийдвэр гаргах тухайн асуудлын талаарх мэдээлэл үндэслэлийг тусгана. Сонсох ажиллагаанд оролцох этгээдэд ажиллагааны талаарх мэдээллийг хүргүүлсэн бөгөөд тухайн этгээд ажиллагаанд оролцоогүй бол сонсох ажиллагааг явуулсан гэж үзнэ. Сонсох ажиллагааг хууль заасан арга хэлбрээр явуулах. Захиргааны байгууллага албан тушаалтан сонсох ажиллагааг дараах хэлбрээр явуулна. Сонсгол зохион байгуулах, саналыг бичгээр авах, бичлэн уулзах, утсаар санал авах, цахим хэлбрээр санал авах, төлөөлөгчөөр дамжуулан санал авах, бусад. Хэрв захиргааны байгууллага сонсох ажиллагааг сонсгол зохион байгуулах хэлбрээр явуулахар шийдвэрлсэн бол уг ажиллагааг нийтийн сонсголын тухай хууль заасан журмын дагуу явуулах бөгөөд оролцогч өөрийн төлөөлөгчөөр дамжуулан санал гаргах ажиллагааг явуулсан бол сонсох ажиллагаа хийгдсэн гэж үзнэ. Оролцогчийн тайлбар, санал хүсэлт, сонсох ажиллагааны явц, үр дүнгийн талаар тэмдэглэл хөтлөн захиргааны шийдвэрийн хувийн хэрэгт хавсаргах. Сонсох ажиллагааны үр дүнд олж авсан мэдээлэл, санал хүсэлтийг шийдвэр гаргахад харгалзан үзэх гэсэн дарааллаар явуулна. Захиргааны ерөнхий хуульд сонсох ажиллагаа хийхгүй байж болох тохиолдлыг мөн зааж өгсөн. Тухайлбал, нийтийн ашиг сонирхолд сөргөөр нөлөөлөхөр бол гарцаагүй байдлын улмаас эсвэл нийтийн ашиг сонирхлын үүднээс хойшлуулжгүй ажиллагаа явуулах шаардлагатай бол эргэн хуулийн этгээдийн өргөдөл гомдлыг хангах шийдвэрлэж байгаа тохиолдолд захиргааны шийдвэрийг техник хэрэгслийн тусламжтайгаар гаргаж байгаа бол төр, байгууллага, хувь хүний нууцын тухай хууль тогтоомжоор хамгаалагдсан бусдад дамжуулах боломжгүй мэдээлэлд хамаарах бол сонсох ажиллагааг явуулахгүй байж болно. Энэ хүрээнд сонсох ажиллагаа хийгээгүй шалтгаанаа нотлох үргийг захиргааны байгууллага хүлээдэг. Жишээ нь, гал түмрийн улмаас тухайн орон нутагт их хэмжээний талбай галд өртөж
түүнийг унтраах ажиллагаанд иргэд аж ахуйн нэгжийн техник хэрэгслийг дайшлах шийдвэр гаргах гол заяалтай халдвар төвчний үед 20 цаэр тогтоох зорчих эрхийг хязгаарлах шийдвэр гаргах гэх мэт. Захиргааны байгууллага төлөвлөлттэй холбоотой сонсох ажиллагааг Захиргааны ерөнхий хуулийн 27 дугаар зүйл болон 74, 75, 76 дугаар зүйл заасан журмын дагуу цохион байгуулна. Үүнд төлөвлөгөөг танилцуулснаас хойш 30 хоногийн дотор чиг үүргийн дагуу санал өгөх үүрэгтэй захиргааны байгууллага болон төлөвлөлт хийгдэх засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн засаг дарга тайлбар саналаа гаргаж өгөх үүрэгтэй. Дээрх хугацаанд засаг дарга тайлбар саналаа ирүүлээгүй эсвэл тухайн төлөвлөгөө нь өмнө танилцуулагдаж байсан бол саналыг авах шаардлагагүй. Төлөвлөгөөний улмаас эрх, хууль ёсны ашиг сонирхол нь хөндөгдөж байгаа этгээд дээрх хугацаа дууснаас хойш эсвэл албан ёсоор мэдэгдснээс хойш 30 хоногийн дотор төлөвлөгөөний талаар эсрэг санал байвал төлөвлөгөөг боловсруулж байгаа захиргааны байгууллагад уг саналаа гаргах хэрэгтэй. Төлөвлөгөөнд эсрэг санал ирсэн тохиолдолд уг төлөвлөгөөнд санал өгсөн болон эсрэг санал гаргасан бүх оролцогчид 10-аас доошгүй хоногийн өмнө урьдчилан мэдэгдэж хилцүүлэг зохион байгуулна. Эсрэг саналын төлөвлөгөөнд тусгаагүй тохиолдолд төлөвлөгөөг боловсруулж байгаа захиргааны байгууллага тайлбарлах үүрэгтэй. Төлөвлөгөөг эцэслэн батлахаас өмнө өөрчлөлт оруулбал сонсох ажиллагааг дахин явуулна. Төлөвлөгөөнд сонсох ажиллагаа хийхгүй байх тохиолдол нийтийн болон бусдын эрх хууль ёсны ашиг сонирхлыг хөндөөгүй эсвэл тухайн этгээдэд өмнө нь танилцуулж байсан бол сонсох ажиллагаа хийхийг шаардахгүй. Хяналтын асуулт. Захиргааны шийдвэр гаргах үйл ажиллагааны аль шатанд сонсох ажиллагаа явуулах вэ? А компани нь нийслэлийн налах төргийн нутагт 5 га газарт түгээмэл тархацтай ашигт малтмал ашиглах тусгай зөвшөөрөл эзэмшдэг бөгөөд уг зөвшөөрөл нь Хэ банкны барьцаанд байна. Нийслэлийн засаг дарга түгээмэл тархацтай ашигт малтмалын тухай хуулийн 37 дугаар зүйлийн 37-3 заасан байгаль орчныг нөхөн сэргээх үүргээ биелүүлээгүй гэх үндэслэлээр А компани тусгай зөвшөөрлийг цуцлахаар шийдвэрлэжээ. Энэ тохиолдолд нийслэлийн засаг дарга уг захирамжтай холбоотойгоор явагдах сонсох ажиллагааны оролцогчоор хэнийг тодорхойлох байна.